одоо альби ёсоор Хааслан Мьюзикийг та бүхэнд танилцуулж байна. 2010 онд Хааслан Мьюзик лейблээс дэлгэж тавьж байгаа хөзөр яг одоо энд гарч ирсэн. Граффити ин бол хипхопын салшгүй нэг элемент. Граффити ин бол хипхопын салшгүй нэг элемент. Граффити ин бол цогтөг зүйл. Энэ бол том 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 том. Гудамжны уулаг монгол шүршиг чинь. Утар дээр оршин, цаасан дээр туршин. Истэд стайл бодын хаман дээр шүршин. Шүршиг чинь бай гарахад зураг гарын дээр хевшин. Зургийн илэрхийлэл түүний хамгийн дээд түвшин. Энэ бол сонгодог зүйл, энэ бол илэрхийлэл. Гудамжиндах цагаан цаас дайны илэрхийлэл. Хормын төдий түүхийн хотын гудамжин дэлгэн. Истэд стайл дизайн, истэд лиг тулган. Бас хаэнэ Тэгээ бэ гэсэн таг үлдэг маркер зүнхэнд бэ бэ. Арах бэдэг тогтон шүний юу бэ. Өгдөөний цаа үндэсний хэвшин бэс оросан бэ. Ихонтэй бүхэмдэл бас үцэглэн гэн. Скетчиг түргэн үцэглэн хэн. Өмний сонгол дутаг дараан чимгийг шан. Сүлчин шат спрей маск бас хан. Энэ зүүл хэзээ эрх чөлөөн тулхуулн. Эрх зүүлэл түлхүүрэх үүр хөвр луучин суур хуулын. Нүхтөр сарах үлх гудамчин зориулагтан. Эхний айвын тарьялагдах бүх зүүлээр найруулагтан. Монгол Юу шагнал хөртөж, хийсэн уран бүтээлчлэд медаалн дэнд угойдж. Харин мэдээлэн дийлсэн зарим чөлөөт. Нэгэн дэсэрг үнэр зүүлгэн, үгүй нэг чөлөөт. Гудамжны уулаг монгол шүршиг чинь. Энэ бол дон, бодон. Граффити энэ бол хипхопын салшгүй нэг элемент. Вандализм зэрэгцэн. Клик бум бодгон чамааг үгээр бодн. Кино биш бодит амьдрал баруун гараар далан дуудна. Буурамч үтц хөвчилж авсан бүхний харанхуулн. Хувцсандаа боолч нөхцөн нөхөд нэми дарангуулн. Харанхуу дунд харалгар хүн даруулгагүй. Хашаж харан хэлбэр дүүрс найруулгагүй. Хаа хүхүү чи чамад хариултахгүй. Галтар хормоо дөнгө нэмэх гудамжны дайрлхүү. Дайрлхүү тэ байгаа бүхнээ амьдрал дээрээ сэйдэ. Нүд нардах бүхнийг энд илэрхийлэ. Цаа нардах бүхнийг энд винэ. Хүн утаг санааг урлаг болгоно. Гурн санаа утаг цохол гэрэлт хорвоо. Энэ л миний юу ертөнц. Гэлэнтэйгээр хийх миний үг хорс. Өнгөт энэ дэлхийг дэргэсэн бэ. Өнг бодог хоёрыг хослуулан мэргэн санаа ухааныг үсчүүлэн мөхчүүлэн. Санаа бодлороо хоёр гараа. Yeah, yeah, yeah.